Байна уу? Аа, байна. Сайн байна уу? Наран гаравтай яриа. Аа, сайн байна би нөө. За. Зуны сайхан нар хур тэгширсэн сайхан өдрийн мэндийг хүргэе. За, мөн дээр нь нар хороо дэлхий дээр хүн болон мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн халуун баярын мэндийг танд хүргэе. Баярлалаа. Яг одоо би тантай онлайн FM радиоос холбогдож байгаа утастай ая дууны мэндчилгээ чин сэтгэлийн үгсийн хамтаар танд зориулагдаад ирсэн байна. Та утсаа барьж байгаад мэндчилгээ сонсох боломж байна уу? За, тэгээ. За, тэгэхээр энэхүү мэндчилгээг харин хэнээс хаанаас хэнд танд зориулсан бол оо гэж бодож байна? Аа, манай найз, багын найз, ангийн маань Угтхан чимгээл ирж байгаа байх та. Аа, тэгэлгүй яах вэ? Үерхэл нөхөрлөлийн манлай, үнэнч сэтгэлийн минь тулгуур, халхын сайхан үзэсгэлэн гоо, хатан зүрхний минь соронзон, насан багаасаа нөхөрлөсөн, нандин дурсамжаа хуваалцсан, үеийн нөхдөөсөө онцгойрч, үерхэл нөхөрлөлөөр холбогдсон тэр бол чи миний найз юм шүү. Дэндүү сайхан үерхлээ дээдлэн хадгалж ирсэн, дэргэдэх нэгнээс өмгөөлж дээдэлж явлаа нэгнийгээ, уяхан сэтгэлээ хуваалцаж, урсах нулимсыг минь арчсан, уруудаж өөдлөхөж хамтдаа байж учирлж нэгнээ зоригжуулсан, бусдаас чамайгаа хамгаалж, буруу хайшилсан ч уучилж, бунан олонны дундаас мишээсээр үргэлж надтай ирдэг дээ миний найз, хайртай шүү. Насан багаасаа үерхсэн олон жилийн нөхөрлөл дурсамж бидний дунд байгаа. Үргэлж энэ сайхан дурсамжийг мөнхөлж, цаашдаа нөхөрлөлөө илүү их бат бөхөөр хамтдаа гал асааж үргэлжлүүлэх болно гэж энэхүү мэндчилгээг таны хамгийн дотны найзаас илгээсэн байна. За, баярлалаа. Найздаа баярлалаа. За, тэгээд энэхүү гэнэтийн бэлэг насан туршийн минь найз гэсэн сайхан дууны хамтаар бас үргэлжлэх юм байгаа. Найздаа хандаад бас юу гэж хэлмээр байна. Магадгүй жаахан гэнэтийн ирсэн бол бас жаахан тулгамдж байгаа байх. Хоёлаа нэг дууг сонссны дараа бас эргээд холбогдохдоо сэтгэгдлийг нь танаас бас сонсъё гэж бодож байна. За. За, тэгвэл утсаа барьж байгаад мэндчилгээг хүлээн аван сонсоорой. Танд насан туршийн минь найз гэсэн сайхан дуугаар мэндчилгээ дэвшүүлсэн байна. За, баярлалаа. За, хамтдаа нэг сайхан дуу хүлээн аван сонсъё. Бидний өнгөрүүлсэн тэр л дурсамжиндаа би хайртай. Балчир явсан хэнэггүйхэн насандаа би хайртай. Бүрхэг тэнгэрийг гэрэлтүүлж явдаг ариун үерхэлдээ би хайртай. Бяцхан дурсамжийн эзэн болсон найз чамдаа хамгаас илүү хайртай шүү. Санаа нэглэх нэгнээ олонны дундаас олж сайн мууг нь таниад ананд бололцдог. Сартай нартай хорвоод бодлоо хуваалцсан нөхөрлүүд салшгүй шахам ханьсаад бие биесээ түшин явдаг. Үүнийг л ховорхон олдох анд найз нөхөд гэдэг. Тийм л ховорхон найз минь чи минь юм шүү. Найздаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. Хайртай шүү найздаа гэх хэмээн энэхүү мэндчилгээг дотны найз Наран гаравтаа зориулаад илгээснийг бид бүхэн хамтдаа хүлээн аван сонссон бол мэндчилгээнийхээ эзэнтэй холбогдож байна. Байна уу? Аа, байна. За, Ганчимэг найзаас нь миний одоо хамгийн багын найз маань байгаамаа. Тэгээд бид одоо олон жил бас гоё нөхөрлөж байна. Тэгээд яг өнөөдөр бол бас их сайхан онцгой 50 насных нь төрсөн өдрийн баяр тохиож байгаа гэсэн. За, төрсөн өдрийн мэнд хүргэсэн найздаа баярлалаа. Жилээс жилд, жилийн жил одоо ингээд найзынхаа төрсөн өдрийг мартахгүй үргэлж гоё баярын мэндчилгээ илгээж байдаг найздаа баярлалаа. Мөн найзын маань мэндчилгээг дамжуулж байгаа танай аялын хамт олонд гэсэн одоо ажлын амжилт хүсье. Баярлалаа. Маш их баярлалаа. Танд болон танай гэр бүлд мөн таны сайхан нөхөрлөлд хамгийн сайн сайхныг хүсье, аз жаргал хүсье. Баярт мөчөө сайхан тэмдэглээрэй та. За, баярлалаа. Баярлалаа. Баяртай найзтайгаа холбогдоорой. За.